My Voice Үндэсний шоуны шилдэг оролцогч Хувийн дугаар 1 Свен Сазлын үлзий сайхан Хувийн дугаар 2 Цогт Баатрийн төлдөр Хувийн дугаар 3 Ууган Туяагийн Нэмсүрэн Хувийн дугаар 4 Нацаг Дорчийн Инх Хамглан Хувийн дугаар 5 Батчаргалын Бимсүрэн Хувийн дугаар 6 Гэгээ Хамтлаг Хувийн дугаар 7 Цогт Гэрлийн Оюун Гэрэл Хувийн дугаар 8 Тотийн Отгон Билэг Хувийн дугаар 9 Гамбатын Тэмүүжин Хувийн дугаар 10 Батсайхны Минжин Хувийн дугаар 11 Ганхүүгийн Жаргалмаа Хувийн дугаар 12 Эрдэн Билгийн Булган Тамир Хувийн дугаар 13 Баттулгын Минжүүр Хувийн дугаар 14 Алтан Луугийн Йондон Жанц Хувийн дугаар 15 Мөнхэрдний Инхлэн Хувийн дугаар 16 Гамбаатрийн Төвшин Баяр Хувийн дугаар 17 Болдийн Мөнхөчөр Хувийн дугаар 18 Пүрв Давагийн Ариун Мандал Хувийн дугаар 19 Инх Билгийн Саяна Хувийн дугаар 20 Баянбаатрийн Мөнх Туяа Хувийн дугаар 21 Бимцогтийн Эрдэн Баяр Хувийн дугаар 22 Баяр Сайхны Тунгалаг Тамир Хувийн дугаар 23 Инх Тайвны Ариун Билэг My Voice Үндэсний шоуны шилдэг оролцогч